За шинэ өдрийн мэнд. За өнөөдөр бол Монголын нус товчоонд байдаг нэг тийм учир нь үл ойлголттой олон эрдэмтэд одоо хүртэл маргалцсаар байгаа нэгэн зөв үйл явдлын тухай нэг Давуу мөрөг нэг бууг алж байгаа хүнтэй таарлцсан. Тэгээд нэг нөхөр шорлогдоо гэд хэлсэн. Тэгсэн чинь бугын махаа бүгдийг өгчдөг. Тэгж явж байгаад нэг ядуу хүнтэй дайралтаад нөгөө бугын махаараа нөгөө ядуу хүний дагуулж явсан одоо хүнийг худалдаад авчдаг нэг тиймэрхүү сонирхолтой үйл явц өрнөдөг энэ 12, 13, 14, 15, 16 гэсэн заалтууд дээр 1 2 3 4 5 заалтууд дээр нэг тийм үйл явц нэг үлгэр домох шиг юм аваад байдаг. Нэг өдөр яасан бэ гэдгсэн чинь Давуу мөргийн тогцог өндөр дээр гөрөөлөхөр гарсан гэж байгаа. Нэг өдөр түүний хойно нэг өдөр гэхтэр чинь магадгүй нэг юм болсны дараа нэг өдөр гэдэг чинь бол тийм санамсаргүй биш тодорхой товлсон өдөр болж таарад байгаа байхгүй. Товлсон өдөр. Тэгээ энэ өдрийн тухай мэдээлэл ер нь энэ зүйл залтуудын тухай энэ яг ярихтай ангид удагны тайлсан Монгол товчон түүхийн тайлал гэдэг судраас нэлээд их татаж ярьж байгаа шүү гэдгийг бол бас зориуд хэлье. Тэгээд магадгүй та бүхэн болцоотой бол энэ номыг нэг аваад уншчихад бол юмыг арай өөрөөр харж болох юм. Ер нь Монголын энэ ураг удам төр төсний түүхэнд бол огт санамсаргүй юм нэгч байхгүй юм байна. Энэ Монголын ус товчон дотор бол утгагүй ганц өгүүлбэр, ганц тасал байхгүй юм байна гэдгийг бол бас ойлгоход их тусдсан болох тийм ном шүү. Тэгээд та бүхэн нэг халж уншихыг хичээгээрэй гэж байна. За нэг ой дотор уранхайтай хүн чөх гунан буг алж чөх гэдэг нь бол гунан буг гэж яг одоо эд насны одоо тийм гунан буг алж исэн хавирга авидын шарж байх зорилго. Хавирга нь гэсэн бүхэл бүтэн гунан буг алчаад хавирга тэгээ авид гэдэг чинь нэг тийм хариунгийн нэг тийм өөхтэй хариун хэсгийг одоо автсан зөвхөн тэр хэсгийг нэг хавиргатай шарж идээ сууж яхад нь таарсан золгосон гэдэг чинь бүр зорж чод уулцсан болж таарах гэдэг байгаа. Золгоно гэдэг чинь тэгвэл санамсаргүй таарсан биш болзоотын өдөр болзоотын бор толгой дээр нэг урианхай хүн гунан бог алаад сууж яхад нь очоод золгосон болж таарж байгаа. Зүгээр энэ санамсаргүй тохиолдол энэ цаана бол байхгүй урдад магадгүй бүр хилцээ тохирцсон. Нэг нь бол анд явъя гэд гэрээсээ гарсан. Нөгөөх нь бол одоо тэрүүнийг тохиолдуулаад одоо Давуу мөрөгнийг ан ав гэж элдв бол 7 тийш нь тэнүүлэхгүйгээр ангийн бэлэн алдсан хүлээж исэн тиймэрхүү үйл явдал байж магд болж байгаа. Тэгэхээр Давуу мөргөн очиж золгоод нөхөр шорлогдоо гэдэг нэг тийм дохионы чимшиг, юуны чимшиг тийм үг хэлсэн. Нөхөр шорлогдоо гэдэг чинь. Нөхөр шорлогдоо. Магадгүй шорлогноосоо өгөөч гэсэн санаач байж магадгүй гэж зүгээр бид нар энгийн үедээ бодохдоо шорлогноосоо өгөөч л гэсэн тиймэрхүү санаа гар их тайлбарлаж ярьж ирсэн. Тэгэхээр энэ нөгөө нэг магадгүй нөгөө болцоот үг, нөгөө нууц болцолт үг, одоо нууц үгээ хэл гэдэг одоо канондар тэгдэг шүү дээ. Уулзчаад нууц үгээ хэл гэдэг шиг. Тийм нууц үг нь бол байгаа юм шиг байгаа юм да. Нөхөр шорлогдоо гэдэг бол нэг тийм уулзалтнаа тэмдэглэсэн ер нь ан атка одоо юу гэдэг чиний ажил үүс, миний ажил үүс нэг хэлсэн тохирсондоо баталгаатай байна уу гэдэг тийм байдлаар хэлсэн үг болж таарад байна. Тийм болсон байдлаас үг. Нөхөр шорлогдоо гэсэн чинь зүгээр өгсүү хэмээн уушиг зүлд арсыг нь авч чөх бугын махыг Давуу мөргөнд өгч. Уушиг нь авсан гэж. Ер нь том ан авалцсан хүн бол уушиг бол тоож иддэг ч гэж одоо ч манайч ер нь байхгүй те. Уушиг нь авсан зүлд гэдэгтэр нөгөө зүрхний гадуурх одоо нэг юу гэдгийг штэ халис нөгөөтэй халис нэг он зүрх яачхтар тэгээ нэг уушигны тийм том суудтай холбогдолтой нэг тийм юуч нэг зүрх байсан зүрхийн ингээд нөгөө халсын гадна талын халсын нөгөө зүрхийн халснаас нь гаргадаг штэ нэг он алчаад тэр шиг тэр зүрхний гаргацсан тэр халис тэр нь бол нэг зүлд гэдэг тэр нэг уушигны биш уушиг улаан хаалаа гэдэг уушиг тэр залгуурд нэг тийм том судсууд уушиг руу ордог нэг том судлуудтай холбогдолтой. Тэр зөвхөн тэр хэсгийг л авсан байна.  Тэр хэсгийг аваад бусдын одоо Давуу мөргөнд өгсөн.
Энэ маань юу вэ гэдэгтэр нөгөө магадгүй тэр уран хайтай хүн гэдэг чи одоо тэр үед бол бурхан халдууныг тойроод голдуу уран хай төмөн амьдран сууж исэн болж таарад байгаа гэж түрүүхтэр гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр тэр уран хайтай хүнтэй добоо мөргөн тохирсон байсан. Тэгээд уулзсан нөхөр шорлогдоо гэд болзолт үгээ хэлсэн чинь өгөө гэд нэг олон юм яриаггүй. Тэр хоёр хоорондоо нэг олон юмэр бүр очиж залгалдсан мөртлөө олон юм яриаггүй нөхөр шорлогдоо гэдгсэн чинь уушиг зүлдийг авсан. Яг хуу анчин хүн магадгүй нэг тийм уушиг зүлдгээ зүрхний тэр гадна талын гэр ардлын ховдос судсанд бол яг хуу ангийн сүнс сүлд одоо юу гэдэг нь сүл тиймэр нь байдаг гэсэн тийм итгэл үнэмшилтэй авсан байж магад боловч ер нь бол тэр бугын махнаас нэг тийм очисон газараа авсан хүн нь идэж хэрэглэмгүй нэг тийм шаардлагагүй зүйлийн нэг заах би нэг ан авалсан юм чи нэг хавиргын шараад идэж нэг тийм хариунтай өөхтэй хариунгаас нэгийг шар жохон баг шиг идсэн бол таарч чинь уушиг зүлдийг аваад үлдсэн болж таарч чинь тэгээд үлдсэнийг өгсөн. Өгөхдөө нэг эргэтнийг бүр зориуд дурдж өгсөн байгаа харагдаад идэх юм. Чүх бугын махыг бүгдийг нь энэ дээр чүх бугын махыг мах хөвчийг нь гэдэг ингээд нэг тийм хөвч гэсэн үгийг оруулсан байгаа энэ ном дээр үг нэмжсэн. Бүгдийг нь биш чүх бугын мах хөвчийг нь өгсөн гэж. Тэгэхээр нэг бугын эргэтэн байсан гэсэн тийм санаа л да. Тэгэхээр энэгээр дамжуулаад тэр эргэтэн хөвч гэдэг үгнээс шалтгаалаад юуг орж ирсэн бэ гэхээр нөгөө нэг одоо дараагийн өгүүлбэр гарах добоо мөрг нөгөө чөх бугын маха ачиж явах зур нэг ядан хүн хөвүүнээ хөтөлж явахтай золгож гэж байгаа. Бас л дахиад золгосон асуудал болсон. Хөвүүнээ хөтөлж явсан гэж шүү. Нэг ядан гэдэг нэг зүдэрсэн биш нэг ядруухандоо маягийн хүн нэг хөвүүнээ хөтлөөд явж исэн тийм хөдөлд явахтай золгосон гэж. Бас л одоо юу гэдэг нь золгоно гэдэг бол уртж товлсон ярилцсан гэсэн тийм санаа. Товлсон ярилцсан одоо уулзж учрахаа хоёр тал хоёулаа мэдчихсэн гэсэн тийм санаануудыг агуулж байгаа гэсэн таамаглал байгаа шүү. Би бол энүүнтэй санал нэгдэв. Тэгээд добоо мөрг өгүүлвэр. Чи юу хүн бэ гэд асуусан чинь тэр хүн гэсэн би малик баягуудаа иргэн гэж. Малик гэдэг чинь энэ бол нэг тийм сул хүмүүс майлаг жоохон гээл нэг тийм хээрээр гэр хийгээд хэцээр дээр хийгээд явж идэг тийм сул иргэн болж таарад байгаа. За хөвчнөө сул иргэн сул маягийн тийм ядарсан доо заа нэг жоохон тийм мэйний соёотой гэж орчин үед ярьдаг шиг нэг тиймэрхүү загварын тиймэрхүү дүр төрхтэй тиймэрхүү нөхөр хөвүүнээ хөтлөөд явж исэн бол таарч. Добоо мөргөн тэгээд ингэсэн. Тэр гөрөөснийхөө махнаас надад өг би энэ хөвүүнээ чамд өгье гэдгсэн. Уулзаад тэр ярингуудаа чи юу хүн бэ гэдгсэн чинь шууд тийм 8 шиг юм ярьж байгаа байхгүй 8 шиг. Тэгэхээр тэр бугын махыг авч явж чадах ч юм уу гүү ч юм уу одоо мэдэхгүй ямар ч гэсэн чи гөрөөснийхөө махнаас надад өг би энэ хөвөнөө чамд өгье гэдэг нэг зүгээр л нэг тийм гөрөөсний махаар хүүхдээ арилжсан худалдаалцсан болж таарч. Добоо мөргөн тэр хүний үгэнд орж чүх бугын өрөөсөн гоёг гэж тасалж өгч тэр хөвөнийг нь авчирч гэр зарж байх бүлгээ гэж. Тэгээ бугын өрөөсөн гоёар худалдаад авсан энэ хүүхэд нэр усж байхгүй одоо энэ дээр бол нэр усын хэрэглээгүй. Энэ хүүхэд ер нь ямар учиртай хүүхэд вэ гэдэг асуудал гарч иж байгаа хэрэг. Тэгэхээр энүүнийг бол одоо энэ номон дээр тайлбарласнаар бол энэ Аянга додгоны энэ Монгол түүхийн товчон тайлбар хэлснээр бугын махыг тэр одоо чивтэн яг ч өгсөн бэ гэдэг тэр бэлэгдэл яг дотор байсан. Одоо тэгээд нэг добоо мөргөн бол өөрт нэг тийм боролдай суяал би гэдэг түрүүн гарч ирсэн шиг тийм одоо нэг нуур хүүхэд байсан. Нуур одоо их нэртэйг алунгаатай уулзрахаасаа өмнө бас нэг газар энэ уран хайтай төмний дотроос
бас л нэг айлд очиод ч гэдэг юм уу нэг тийм нууц хүүхэдтэй байсан. Тэрүүнийгээ авах талаар болзох одоо тохиолдол уулзаа учраа тэр болцол тэр хүүхэдтэй танилцуулж учруулах тэр дохио нь бол одоо тэр нөхөр шорлогдоо гэдэг үг нь бол тэр нууц үг байсан. Тэр нууц үгээ хэлээд авсан гунан бух юм авсан. Тэгээд яг хөө тэр нэг ядуу малиг баягуудаа гэдэг ингээд нэг тийм тэнмэл мөг айл хэсэж явдаг, тийм бадарчилж явдаг, тийм нөхөр хүүхдийн дагуулж ирээд тэр нуур хүүхдийн дагуулж ирээд тэгээд добон мөргөнд өөртөө нь уулзуулаад зүгээр нэг тийм нэгэн тэр нөгөө нөхөр дагуулж авчирсан учраас одоо юугаар ажлынхаа хөлс болгоод нэг бугын өрөөсөн гуяар хүүхдээ арилжиж байгаа байдал тиймэрхүү дүр зураг иймэрхүү өгүүлэмжинд нэ цаана явж байгаа гэсэн тийм санаа байдаг. За энэ бол цаашаа нөгөө хэрвээ энүүнийг добон мөргөний тэр малиг баягуудагийн дагуулж авсан хүнийг залууг тэр хүүхдийг малиг баяг добон мөргөний нууц хүүхэд гэх юм бол энэ нэг өөр хэрэг. Тэр малиг баягуудаа овгийн хүн гэж явж исэн гэх юм бол бас нэг л өөр хэрэг болгоол ингээл яах гэж тэрүүний гэртээ авчирсан, яах гэж гэр зууртаа цуг амьдарч байгаа, яах гэж одоо юу гэдэг тэр өдөр нэг хүнтэй цаг товлож уулзсан гэдэг ингээд асуудал байдаг. Энэ хүүхэд бол ямар ч байсан добон мөргөнтэй ямар нэгэн бадар ил далтын холбоо бүхий хүүхэд байсан. Тэр холбоос бүхий хүүхдээ бол одоо эхнэр хүүхэдтэй бас амьдрал авахын төлөвшсөн. Тэгсэн учраас одоо миний нууц хүүхэд гээд дагуулад аваад ирж бас болдгоо. Тэгтээ гэртээ авчирхаас өөр аргагүй байдал үүсээд хүн хүчээ нэмэгдүүлэх ёстой болсон ч байдаг юм уу? Эсвэл одоо юу гэдэг нь одоо амьдрал ахуйда ойр татна байлгаж, ойролцоо байлгаж, гар хөдлийнхөө үзүүрт зарж ажил үйлсэд сургаж өөрөө тэр мөргөн хүн учраас сургаж одоо боловсруулж авах тийм хэрэгцээ заавалчгүй байсан учраас дэрэгдээ авсан болов гэсэн тиймэрхүү таамаглал төвшүүлээд байгаа юм л да. Тэгээд тэгсэн маань энэ хүн маань одоо сүүлдээ бол бас дараагийнхаа зүйл залтууд дээр бас нэг Монголын түүхэнд нэлээд томоохон эргэлтийн шин чанартай хувь нэмэр оруулах тийм нөхцөл, тийм одоо үйл хэргийн эзэн болох үгүй юу гэдг нь бол үйл хэргийн эзэнд оруулж тооцох үгүй юу гэдгийг бол энүүнтэй энэ зүйл залтай холбоотой учраас энэ нуус товчон дээр байгаа бас нэг нэр усгүй зүгээр нэг тийм хальт дурддагдаад өнгөрсөн бас мэрсэр хүмүүс байгаад байдаг. Тэгтэл энэ одоо энэ үг гэдэг юм нэр усгүй мөртлөө добон мөргөн зориуд тэрүүнийг олж авахын урталт нэг тийм драм найруулад кино жүжиг найруулж байгаа юм шиг кино драм найруулад тэгээд олж аваа тэгээд гэртээ дагуулад авчираад хүн харахад бол нэг ядарсан хүний хүүхдийг нэг бугын өрөөсөн гоёар солиод авцсан юм шиг боловч цаанаа бол бас нэлээд тийм гүн гүнзгий утга санаатай үйл явц энүүхэн хэсэгт болоод өнгөрч байгаа тийм түүх багмаа. Тийм учраас энэ дээр нуус товчон дээр л дурддагдсныг бодоход нуус товчооны бас үеийн үед судлуус зохистой, эрч хайвал зохистой, заамагдгүй нууцын нээвэл зохистой нэг тийм нууцлаг нэг эрхмийн тухайд хальт дурддагдаад өнгөрч байгаа. Тэгэхээр та бүхэн бас өөрийнхоороо бодож өөрийнхоороо сонирхож тайлаад ингээд энэ тухай цаашаа илүү сонирхно ахаа гэж найдаж байна. Зүгээр энэ нуус товчооны тухай ингээд янз бүрийн яриад байгаа нь магадгүй одоо та бүхнийг нуус товчоогоо унших сэдлийг төрүүлэх гэдэг энэ дундаас унших сэдлийг төрүүлэхин төдийгүй энэ дунд бол та бидний өндөр дээд үг эцгүүдийн нэрсүүд өндөр дээр ураг удмын дээдсүүдийн маань нэр усууд энд ингээд яваад байгаа гарал үүслүүд маань энд яваад байгаа учраас энэ гарал үүсэл удам угсааныхаа тухай түүхийг олж авч өөртөө нэг тийм ямар ч байсан нэг ураг удмын холбоогоо одоо сүүлийн 7-800 жил сүүлийн 300 жил орчим тасарсан байгаа тэр ургийн эхлэхийг залгахад эрэл хайгуулын үзүүр энэ нуус товчоороо чиглэх чиртэй юм шүү гэдгийг л хэлэх гээд байгаа санаа нь шүү дээ. Тэгээд за өнөөдрийн яриаг энэ хүрээд өндөрлөе. Тэгээд анхаарал тавьсанд баярлалаа. Хэрвээ та бүхэн одоо нэг хүсэлт байна. Энэ нэг дуустал сонсож байгаа бол дуустал сонссон ямар хөө байсан, ерөн сонсож байгаа гэдэг талаараа одоо шеэрлэж, эсвэл лайк тарж, эсвэл одоо юу гэдэг нь аккаунт гэдэг юм уу, нэг тийм мэдээлэл үлдээгээрэй. Тэгээ ямар хөө хүмүүс сонсож чинь хэр орчим хүн бүрэн дуустал сонсож чинь гэдгийг сонирхох хэрэг байгаамаа. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа.